Хөдөлгөөний өөрчлөлтүүд хамгийн ихээр нөлөөлж байгаа хүчин зүйл нүүрс төрөх суурьтай эрчим хүчний хэрэглээ ордгоо. Тиймээс дэлхийн улс орнууд одоо байгаа нөхцөл байдлыг харгалзан 2050 он гэхэд нүүрсний станцуудын тоог бууруулж нөгөө талаас дэлхийн цөмийн эрчим хүчний хүчин чадлыг 3 дахин нэмэгдүүлэхийг уриалсан юм а. Урамсгалын өөрчлөлтийн тухай нэгдсэн үндэсний байгууллагын суурь конвенцийн талуудын 28 дугаар баг хуралд оролцож байгаа 20 орны төлөөлөгчд, удирдагчид нүүрс төрөгчийн ялгарлыг бууруулахын тулд 2050 он гэхэд дэлхийн цөмийн эрчим хүчний хүчин чадлыг 3 дахин нэмэгдүүлэхийг уриалсан тунхаглыг баталсан. Уг тунхаглыг баталсан улс орнууд 2050 он гэхэд цөмийн эрчим хүчний хүчин чадлыг 2020 онтой харьцуулахад 3 дахин нэмэгдүүлэх зорилтод хүрэхийн тулд хамтран ажиллахаар болж байгаа юм. Түүнчлэн цөмийн цахилгаан станцын ажиллагааг аюулгүй байдлын хамгийн дээд стандартад нийцүүлэн хангах, түлшний хаягдлыг урт хугацаанд аюулгүй хадгалах арга хэмжээг үндэсний хэмжээнд авах амлаад байгаа юм. Дэлхийн маш олон улс орнууд бол өөр өөрийн бодлого концепцийг бол эхэлж байна. За тухайлх юм бол үндэсний тодорхойлсон хувь нэмэр гэж бид нар ярьдаг. Хүлэмжийн ялгарлыг бууруулахтай холбоотой асуудал энд бол яалтчих واخ хөндөгдчих واخ. Хүлэмжийн ялгарлыг бууруулахын тулд их дэлхийн ялангуяа өндөр хөгжилтэй орнууд бол эрчим хүчний сэргээх эрчим хүчний шилжилт рүү маш яралтай шилжих ёстой гэдэг концепцийг бол нэгдүгээрт гаргаж тавьж байна. За зарим орнууд бол ногоон өндөрчийн эрчим хүчний асуудлыг бол хөндөж байна. А цаашдаа бол энэ нөхөн төлбөртэй холбоо бүхий асуудлуудыг ялангуяа их хэмжээгээр одоо улс орнууд хөндөхдөх ийм төлөвтэй байна. Ялангуяа хөгжиж байгаа улс орнууд. Энэхүү баримт бичигт Их Британи, Унгар, Канад, Нидерланд, Арабын нэгдсэн эмират улс, Польш, Америкийн нэгдсэн улс, Украин, Финланд, Франц, Швед, Өмнөд Солонгос, Япон зэрэг 22 улсын удирдагчид хэсэг зуржээ. Харин манайхнаа хөрш орнууд буюу хэддийн төлөөлөгчд томхомхогт гар хэсэг зөрөг өгнө. Уг тунхаглыг Францын ерөнхийлөгч Эммануэль Макрон, Шведийн ерөнхий сайд Ульф Кристерсон, Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн үндсгэлийн асуудал хариуцсан тус хайлч Джон Керри нар танилцуулсан юм. Энэ дэлхийн дулаарлыг 1.5 хэм тогтоон барих Парисын хэлэлцээрийн зорилгод хүрэхэд цөмийн эрчим хүчний гүйцэтгэх үүрийг онцлон харуулах зорилготой гэж үзэж байна. Уг тунхагийн ерхий дүр зургаар нэжлэвэл манай улсад нааштагаар иргэсэн гэж хэлж болно. Одоо Монгол улсын эрчим хүчний хэрэглээ үйлдвэрлэх боломжтой тулч хаад байгаа бөгөөд үйлдвэрлэлс давсан хэрэгцээгээ хоёр хөрш орноос өндрүүлнээр авдаг. Мөн нийт цахилгаан үйлдвэрлэлийн 10% нүүрсэн цахилгаан станц зогоогод цаашид эдгээр станцуудыг дэлхийн нийт бууруулахыг бодлого олж байгаа юм. Иймээс сэргээгдэх болон цөмийн эрчим хүчний үйлдвэрлэл манай улсад нэг шаардлагатай бөгөөд ингэж байж эрчим хүчний хувьд бусдаас хараат байдлаас гарах нөхцөл бүрдэх юм.